За цацагийн подкаст хэлж байна. За өнөөдрийн сэдв бол гадаад үзмжиндээ анхаарах. За бид нэр төрөө төрөвчийн суралцсан одоо нөхрөө хайрлах аргуудаас одоо дурдъя. За хамгийн эхлээд бол нөхрөө өөрчлөх гэж битгий оролдорой. Тэгээд дараа нөхрөө байнга магтаж агараа. Боломж гарвал магтаж агараа. Битгий шүүмжлээрээ. За 3 дугаарт нь болохоор нөхрөө 1-р тавих хэрэгтэй. Ажлаасаа ирэх тэр яг цаг хугацаа гэдэг бол нөхрөөдөө хувьд хамгийн эмзэг мэдрэмтгий үе байдаг учраас тэр нь маш анхаарал хандуулаарай. За 4-р нь болохоор нөхртөө өөрийнхөө үргийн биелүүлэх боломжийг болохоор буюу одоо санхүүгээ л ерөөхдөө нөхртөө даатгаад өөрөө л одоо яг их хүний гэрээ идэхтэй үргээ төлхөө биелүүлээрэй гэсэн иймэрхүү одоо зүйлүүдээс бид нар суралцсан байгаа. За яг энэ дөрвийг бол суралцсан эмгтэн үний хувьд бол эрэгтэй үний яг дотоод сэтгэлийн хэрэгцээг хангаж байгаа гэдэг утгаараа эрэгтэй үний ял сэтгэлийг бол яг одоо өөртөө татчих чадчихна. За энээс гадна бас нэмэлтээр ганц нэг зүйлүүд бас дагалдаад явж байгаа. Тэрийг нь бол өнөөдөр суралцсна гэсэн үг. Гадаад үзмж бол эрэгтэй үний хувьд чухал. Яагаад гэхээр ер нь эрэгтэй үнгээ илтгэхгүй ямар ч хүн одоо яг гоо үзэсгэлэн дээр сайн сайхан харагдчих байгаа тийм зүйлд нүдний хараа булаасан зүйлд өөрийн мэдлэг ингээд харцаа унгаах ч гэдэм тий. Өөрийн мэдлгүй сэтгэлээ ингээд алдах юм зүйл байдаг. Тийм учраас бид нар өөртөөхөө энэ үс зүс гадаад би хаанда анхаарах хэрэгтэй. А эмэгтэй хүмүүс маань юу гэж боддог гэхээр нөхрүүд нэх тарган тургаа нэх юм ярьдггүй болохоор эрэгтэй хүнд нэх бие галбир нэх чухал биш. Дотоо сэтгэл нэх чухал нэ дэрэг гэж бас боддог бах. Яг үндэ бол эрэгтэй хүнд бол бие галбир маш чухал байдаг. А гол нь тэд нар маань өөрснөө эхнэрээгээ ингээд шүүмжилж хэрүүл урвал үсэхээсээ одоо эмээгээ зүрхшээгээд ч гэдэм тийм. За яг чи юм байна, тур би хаа чи юм байна, тэр чин энэ юм байна гэж нэг хэлдэггүй. Ялангуяа үсээ засуулах, үсний засалт, үсний өнгөн дээр ч гэсэн эрт хүмүүс хэлдэггүй. Тэгт яг үндэл дотроо дурамчхан тааламжгүй байгаа нь бол өөр бол мэддэг хэрнээсээ тэрийг бол ил гаргаж хэлдэггүй байгаа. Тэгтээ энэ нь бол одоо хэлэхгүй байх гэдэг нь өөрө дотроо л одоо яг тэр гадаад үзмж үснээ засалтанд дуртай байна гэсэн үг бол биш. За тийм учраас дотоод болон гадаад тал аль алиг нь ингэж зохицолоож ийж одоо эрэгтэй хүнд яг 100% үнэлүүлж эрэгтэй хүний сэтгэлийг 100% өөртөө татдаг болох нэ. За ер нь бас гадаад үзмжээс гадна гадаад үзмж гэхээр бас ерөөхдөө юу хэлээд байна вэ гэхээр хамгийн гол юм бол үс байна. За тэгээ биеийн галбир тэгээ дээрэс нь гоё нэмсэглэл. За энэ гурыг ингэ нэгтгэчих юм бол маш тийм сэтгэл татам гоо үзэсгэлэн бүрднэ гэж. За хамгийн түрүүнд үсний тухай яриа. За үс бол яг эмгтэчүүд бид нарын одоо тэр төсөөлдөг шиг одоо энэ гэсэндээ эрэгтэй хүний тал үс бол айгүй чухал гэсэн үг л дээ. Бие галбираас илүүтэй бас чухал. А бид нар болохоор бие галбиртаа ил түлхүү анхаар, тэсвэл хумс хуранда ил анхаар, тэсвэл хувцанда ил анхаар да. Гэтэл яг юм дээр а бид нар яг байгалаас төрөхөд ингэж хамт дагалдаж ирж байгаа эмгтэн үнийг бас эмгтэн харагдуулдаг бас нэг чухал зүйл бол яалч үс өгдөг. Тэгэд үс ингэж богнохон байх тусмаа эмгтэн хүмүүс мань ааш аягийн жоох эргэтэлэг болоод тэгээд дээрэс нь уюу ядаг өмсөж байгаа усны сонголт маань хүртэл ингэдэг өмд цаамц бид тэтэхэн сул чөлөөтэй жоох эргэтэлэгтөө тийм их ус явчдаг бодоолох ч гэдэг юм тий. А ус ургах тусмаа урт ургах тусмаа эмгтэн маань арай нэг жоохон эмгтээлэг ааш аягтай болоод бас одоо зүулт мүл зөөх юм уу эсвэл эмгтээ загварын хувц сонгох юм уу иймэрхүү байдлаар нөлөөлдөг үсний урт богн хүртэл эмгтэн үнийн сэтгэл зүйд нөлөөлдөг. А ер нь бол эрэгтэй хүнд ямар ус таалагддаг гэхээр ийм урт. Гэтэе урт байлаа гэж бодоход бид нар арчлагаа төвхтэй байлаа гэж бодвол бүр айхтар гэж урт ургуулад байхгүй маа гэд ядаж мөр хүрсэн те ядаж мөрөө давсан. За нэг иймэрхүү маягтай үс байх юм бол одоо айл ал талаас нь гарсан энэ эрэгтэй хүн шиг харагдахааргүй тийм байл зүгээр. Ерөнхийдөө богино үстэй тарган махлагдуу маягийн хүн бол эмэгтэй хүн бол эрэгтэй хүнд бол яг тийм эрэгтэй хүн шиг л харагддаг. Яг эмэгтэй хүн шиг гэж өөрийн татах гоо үзэсгэлэн тэр хүнд одоо харагддггүй байх нэ. Тэгээ эрэгтэй хүний хувьд бол тийм урт сул хасгарсан одоо яг байгалийн өнгөний хувьд бол яг байгалийн төрхөөрөө байгаа тийм үс бол эрэгтэй хүний илүү татчихдаг. За тэгээд сүүлийн үед бол нөгөө орчин үеийн мод гэх хүмүүс мод их таагаал үсээ янз бүрийн өнгөөр бодуулах эсвэл хийм илх юм чиг хандлага байгаа эсвэл янз бүрийн тайралт тий. Гэхдээ одоо яг үндсэн юу нь бол
Яг тэр бол байж болох ч гэсэн яг эрттэй хүний нүдээр бид нар өөрсдөө харах хэрэгтэй. А яг энэ үсээ янзлах өөрчлөлтүүд бол хин дандаа бидний өөртөө шийдвэр гэдэг юм гэдэг үнэ. А тэгтэл яг үндэ бол эрттэй хүний нүдээр харах юм бол ер нь одоо нэг тийм сэтгэл татхаар тийм зүйл биш, нэг тийм одоо богнохон эсвэл хиймэлгээд нэг тийм ар цайсан эсвэл ширүүн болсон тийм нэг юм бүдүүлэг нэг эрттэй хүний нүдээр бол тэр ямар ч одоо өөрийг нь татах тийм гоё сайхан өнгө үзэмжтэй сэтгэл татах тийм зүйл байдггүй учраас модонд бол нэг тийм ач холбогдлогүй л тэрийг дагаад ах ер нь бол нэг тийм шаардлага байхгүй. А яг хувь хүнийхээ хувьд өөргөө зайшгүй одоо нэг юм илэрхийлэх шаардлагатай эсвэл одоо олонний танил хүмүүс ч гэдэг юм за тэднэрийн хувьд юу юм гэхээс за энгийн эмэгтэй хүний хувьд бол нэг тийгэд ах шаардлагагүй яг байгалийнхаа өнгөөр үсээ хамгийн гол нь сайн тордож арчлаад одоо тэр маск юм уу одоо тэр тос юм уу юу юм те тэр мөрийгээ цаахан түрхээд за үсэн цайрад будсан байлаа ч гэсэндэ бодгоны өнгөн тийм айхтар тод одоо улаан эсвэл саарал хөх ногоон ч гэдэм ийм хүү өнгөнүүд шиг яг байгалийн яг өөрх нь хөрөн өнгө те нүднийхээ одоо хүүхэн хараатай ойрлцоо өнгөөр үснийхээ өнгийг бодож байгаа юм бол яг өөрийнх нь натурал өнгөөр эрт үн тарагддаг учраас эрт үн тэр нөлөө таатай гэдэг. А бүр болохгүй л өөрснөөс нөхрөөсөө асууж болно. Миний үсний өнгө ямар байвал илүү таалагддаг вэ? Ийм үстэй байхад ямар байсан бэ гэд асууж болно. Хамгийн гол нь үс бол аюу тийм гэрэлтсэн. Тэгээд хаггүй. Ямар нэгэн тийм хими янз бүр юм хийгээд ин арзааж муу холоогүй. Ирүүл сайхан ийм үс сайхан бол ямар ч хэрэгтэй юм тат. Одоо нүх усны яг реклам дээрээд үс шиг л гэсэн үгтэй ер нь л. Тэгээд эртөө маань яг усныхаа ямар хөв байгаа байдлыг нь харчаад хилдэхгүй зүгээр л одоо ер нь дэл магтахгүй л бол хилэхгүй л бол гоё анил гэж хэлэхгүй бол ихнэр уурлна гэж ойлгодог учраас одоо муухай зохгүй байсан гэсэн а гоё ана гоё ана гэж амын дагуулад хилчдэг. За тэгээд дараагийн зүйл бол би галбирын хувьд одоо яг бол дээр гэж Юу нь л яг амьдралынхаа туршид л яг эртөө үнийг татхаар нөхрөө өөртөө татхаар тийм би хаа галбраа гоё авч явах хөстэй. Энэ бол яалтчгүй одоо тасгал хөдөлгөөнтэй маш гол бүтэлттэй. Юу энэ тасгалыг бол бүхэл насаараа л хийн гэсэн үг. Энэ зөвхөн нөхртөө гоёсаа харагдахаас гадна хамгийн гол зүйл бол эрүүл байх үндэс байгаа. Эрүүл байж ийж бид нар нөхртөө сайхан харагданаа. Эрүүл биш байвал биднээс тасгал хөдөлгөөнд анхаардаггүй байвал жишээлбэл бид нар ингээд хөл гарны одоо үе мөчний өвчтэй ч юм уу эсвэл хүзуу гарны тахичаад дуяд сайхан цэг сайхан алхаж чаддгүй бол алхааны үрл яаш хайш наашаа цаашаа нэг тийм юм бол угаас эрт түнд яаж харагдах нь ойлгомжтой. Тэгээд тасгал хөдөлгөөн бас нөөдлөөр зөвхөн турхаас гадна биеийн жингээ барьхаас гадна одоо тогтмол сайн хийгээд байгаа юм бол бид нэг янз бүрийн өвчнөөс салгана. Цахан даралт, цусны даралт гэдэг өвчнөөс салгана. За тэгээ ууртай уцаартай байдлаас холдуулна. Өөрөөр хэлбэл стрессээс тайлна гэсэн үг. Сайхан унтаж амарч чаддаг болно. За хэтэрхий оюуны ачаал ихтэй байгаа, эсвэл стресс ихтэй байгаа, эсвэл нүхр нь араар нь тавиад жоохон гэрүүлэн асуудалтай байгаа эмэгтэйчүүд маань ерөнхийдөө гэртээ жоохон бүгэг хандлагтай, хүүхдтэй анхаарал хандуулад нэг жоохон нэг тиймэрхүү сэтгэл зүйн хувьд асуудалтай байгаа үедээ болж үгүй юм бүү тасгалаар хичээлэх юм бол бас сэтгэлийнхаа тэр асуудлаас тодорхой хэмжээгээр шийдвэрлэж өөрийгөө бас тайвшруулах юм үйлчлэг үзүүлдэг учраас тасгалыг заавал тогтмол хийж агараа. Тэгээ тасгалыг ингээд хийхээр бас нөгөө урт удаан хугацаанд хийхэд жоохон уйдгартай хэцүү байдаг учраас урт хугацаанд хийхийн тулд одоо өөрийгөө урьдчил төсөөлж бодох зүгээр яг ямар бийтэй болсон байгаа тэгээг тэр нэр ямар гоё хувцсууд яаж алхаа ямар амжилттай нөхөртөө яаж хайрлуулж байгаа тэрийг өөр боддоор ингэ төсөөлөд бодчих юм бол яг тэрэндээ хүрэхин төлөө хичээх юм бол илүү өөрт ойрхон байна. Тэгээд яг ямар тасгал хөдөлгөөн өөрт тохирхой гэдэг бол өөртөө сонгох хэрэгтэй. Өөртөө одоо биеийн эрүүл мэндийн онцлог өөртөө сонирхол за тэгээ өөрсдийн нөөц боломжиндаа тулхурлаад зүгээр үгүй ядчих л зүгээр өдөрт алхах байж болж гин. За тэгээл өөртөө сонирхолоор тий йог гэж болно, бүжүү гэж болно. Ер нь бол тэгээл янз бүрийн ямар ч хэсэн тасгал хийж яхад юу ч хийж болно. Болж өгөөл сууга байрлаар удаан байхыг битгий бодоорой. Аль болохоор л босоод байрлалд сууга байрлалд удаан байх юм бол ерөөдөө нөгөө хүний зарцуулагдж байгаа калори нь бага учраас одоо таргалалт үүсэх магадлал өндөртэй. Тэгэхээр айлхаар босоо байрлалаас
гэрийн ажлын эгч тэр ерөөхдөө өдөржингөө босоо байрлаж юм аа гэдэг юм бол одоо шатлалт илүү явагддаг суугаа байдлыг бодох юм бол. За тэгээд би галбарт дахиад нэмж хэлэх юм бол жирэмсэн эмэгтэйчүүд маань яг ингээд жирэмсэн байх үедээ бас өөртөө аявах голдог. Одоо миний биений галбар муу холчлоо, таргалчлаа. Нэг тийм өөрт ингээд сайхан харагдах юм болчлаа гэж ингээд боддог. Тэг яг өндөө бол эртний үеийн нүдээр харах юм бол яг эхнэрээ гэж жирэмслүүлээд хүүхдэн томроод хүүхдэн гарч байгаа яг тэр процесс бол эртний үед бол өөрт нь их тааламжтай, тийм мэдрэмж өргөе тийм эрх хүнээр мэдэрдэг тийм мэдрэмж учраас тэрэнд бол санаа зовх зөвлгөө. А харин юунээр санаа зовх вэ гэхээр жирэмсэн байх үедээ төрсний дараа би галбраа эргээд хурдан хугацаанд олж авах шаардлагатай байдаг учраас жирэмсэн хугацаанд 10 кг-аас дээшээ биеийн жингээ аль болохоор нэмэхгүйгээр зөв хоолт хийх шаардлагатай болно. Тэгэхээр одоо дараагийн юм дээр бол бас хоолтын талаар товчхон мөг тодорхой нэг хэсэг мэдээлэл өгөх шаардлагатай болж байгаа. А төрсний дараа бол харин эргээд бие галбар ол хурдан сэргийг шаардлагатай. Тэгээ бие галбар дээр бас нэг нэмэгдэх зүйл нь бол нөгөө өтрийний болчин бол бас их нөлөөтэй. Дараалаад 2-3 төрсэн эмэгтэйчүүд байгаа бол тэр кеглийн дасгалыг заавал хийгээрэй. Давчхандоо хийх аргыг хэлээд өгөх юм бол өглөө өдөр орой 3 удаа нэг хийхдээ 10 тоогоор тэгээд нэг тоогоо хийхдээ 5-ын тоо хүртэл бариад тэгээд булчингаа суллаад 5-ын тоо амраад буцаага дахиад чангалах хэмжлэнгээр хийгээд яг шейх үедээ шээсээ таслангуут одоо яг аль булчин чангараад байгаа мэднэ. За тэгээ яг тэр булчингаа одоо босод үедээ аль хор хөвчих үедээ чангалах юм бол зүгээр гизний булчин болоод өгзөгний булчин чангалахгүйгээр зөвхөн тэр доотлийн хав булчин одоо чангалах хэрэгтэй байдаг. Тэгээ энэ тасгалыг бас хийж хэрэгжүүлээрэй. Хувцсны хувьд бол болж үл том хувц битийн өмсөр суул нисгэр хувц өмсөх тосмаа эмгтэн маань илүү эрэгтэй харагдан дээрэс нь нөгөө таргалж байгаа мэдгүй юм байдаг. Тэгээд жинчин ингээд 1 кг-аар нэмэгдээл өөрөө байгаа жингээсээ 1 кг-аар нэмдэл гэх юм бол маш хурдан анхаарал тавьж хоолтондоо тасгал хөдөлгөөнд анхаарах хэрэгтэй. Манайхан тоохгүй за тэгж яад гэж явсаргааны мэдгээ 5-10 кг нэмсэн байдаг. Тэгээд энэ эргээд нөгөө жингээ хасгад өөртөө аюул стресс үүсгэдэг учраас эндээ анхаараарай. А дараагийн нэг ярих чам бол хооллолт. За энэ бүхний үндэс чинь бас хоолт байгаа. Тэгэхээр өөрийнхөө өдөрт идэх ёстой хэрэгцээтэй шим дижилээ авч чадчих нүгөө гэдгээ байнга шалгаж хоол ундаа анхаарчих хэрэгтэй. Тэрийг мэдхийн тулд тэрийг мэдхгүй байгаа бол одоо гадуур ном авч унших. Тэгээ номон дээрээс өөрийнхөө яг өдрийн хэрэгцээтэй зүйлүүдээ хараад идэж чадчих нүгөө гэдгээ одоо чиглэлч хэрэгтэй. А ер нь за ингээд энэ бүхнийг эрүүл хоолт гэхээр ер нь л олон төрлийн зүйлийг цогцтой хэрэглэхийг хэлээд байгаа. За хайлстай будаа гурил үр тарай. За тэгээд нүүрс ус одоо энэ өөх тос амин дим уург за эднэр яг тэнцвэртэй хэрэглэхийг ерөөхдөө зөв хоолт гэж яриад байгаа. За тэрнээс гадна нэг удаад идэхдээ хэтэрхий хэмжээгээр идэхгүй хотоодоо 4 хугаад 4-ний 2-т нь хоолоо 1-т нь шингэнээгээд 1-ийг нь хоосон орхино. Өглөөний хоолоо өөрөөдөөд өдрийн хоолоо найстаа өгөөд оройны хоолыг дайсандаа өгөө гэдэг нь орой бол ерөөхдөө хөнгөн шингэн хооллох хэрэгтэй. Тэгхийн бол ядчил унтахад орой хөнгөн хоол идэх юм бол ядчил нойрондоо сайн бүтэн сайхан нойртой хондог. За тэгээд эрүүл хоол гэдэг зүйлийн талаар ерөөхдөө нэмэлтээр өөрснөө ингээд бие даа сайн судлах хэрэгтэй. За эрүүл хоол тасгал инээмсэглэл. За тэгээд дээрэс нь эрт унтаад эрт босоод дээрэс нь цэвэр агаар мөн бас сэтгэл хөдлөлөө хянаж чаддаг хэтэрхий уурлахгүй хэтэрхий баярлахгүй. За тэгээд сайхан дуу сонсчдаг, хаяа сайхан дуулчдаг. За иймэрхүү маягаар өөрийнхөө амьдралыг сонирхолтой, илүү тийм тансаг баян болгоод тэр үрээ нөхөртөө илүү сонирхолтой, өөртөө илүү татдаг ийм байгаасаа гэж эмэгтэйчүүдтэй хүсэж. За өнөөдрийнх бол ерөөхдөө дийлэнх эмэгтэйчүүдийн маань бас хувьтай аявуух хэрэгжүүлдэг хайж амьдралдаа хэрэгжүүлэхийг зорддог зүйлийн талаар ярьж байгаа учраас би нөх айхтар дэлгэрүүлж ярихаа хүссэнгүү товчх тодорхой ярьчлаа. Харин хоолтын талаар бол тусдаа ингээд цуврал одоо видео хийх төлөвлөгөөтэй байгаа учраас ахад нэмэлт юм ярихаа хүссэнгүү. Тэр урдныхан харин тэр нөхрөө өөрчлөж битгий оролдороо нөхрөө магтаараа 1-р 50-аараа
нөхрөө өөрийнхөө одоо үүргийг биелүүлэх боломж олгоорой. За энэ дүрийг л одоо маш сайн ойлгож бүр дахин дахин сонсож тэр хийв ийм зэм зүйлүүд хийвэл зүгээрэ гэсэн зүйлүүдийг маш сайн ойлгож хийж хэрэгжүүлж үзээрэй. Их зам битгий гаргаарай. Тэгжээч одоо дараагийн гадаад үзмжинд анхаарах зүйл рүү ороорой гэж хэлмээр байна. За ингээд өнөөдрийн подкастыг энэ дүрээр өндөрлөе.